За hello guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр одоо smoke line up, boost, тэгээ parkour эднэрийг заах байгаа. За тэгээ бичлэгэнд орцгоё. За тэгээд намайг үздэг хүмүүсүүдийн 6.1% subscribe дарсан байт юм лээ. За 93.9% нь subscribe, like дараад өгөөрэй. Бичлэгэнд орцгоё. За guys, юуны түрүүнд нэг юм хэлэхэд <clears throat> би ийм нэг YouTuber-ийн одоо 500 gold-ны giveaway-д орсон байгаа. За тэгээ одоо 500 gold маань ороод ирцэн. Юу авахыг харцгаая guys. Одоо энэ LC за request-ийг авчи. Одоо энэ guy YouTuber, энэ guy яагаад байгаа? Одоогор silver, бүх юмнуудад silver байгаа маань. За тэгээ 500 gold маань ороод ирцэн. <coughs> Одоо би USP-н дээрээ нэг skin авд юм бол гэж бодод байна. Яа, hologram бас шууд ингээд авдаг бол бас гоё л. За тэр яг уу. Нэг хүн надаа энэ USP-ийн line-ыг хэлээд байгаа. За шууд ер нь стикертэйг нь нэг улаан стикер юм уу, улбар шар стикертэй байвал ер нь бол бараг болчих юм шиг байлээ л дээ. Тийм болохоор нэг тэр яа, за ер нь бол бараг болох юм байна дөө. Дөнгөсөө харахад. За ямар ч зэн доошо гүйлгээд үзье, нэг дөрвөн гоё нэг адилхан стикертэй skin байна уу? За доошогоо явбал нэг гоё. Яа, энэ бас болох л. Гэхдээ дөрөв адилхан стикертэй байвал гоё харагддаг юм аа. Тийм болохоор дахиад нэг жоохон доошоогоо болгоод үзье да. Энэ skin алга уу? Дандаа өөр өөр стикертэй skin үүд байх юм. Оо за. Энийг шууд авсан. 40 гол. Гайгүй. За одоо шууд M4 бар нэгийнхэн skin ийг авчт юм уу? За 57 дээр skin байгаа. За өөр зураг аваад skin байх. За M4 R1 дээр шууд тэр Sparkling Gaze-ийг ер нь бол авмаар байна. Тэгэхээр эхлээд нөгөө нэг Кицунегээ аймар хямдхан зарчи. За 45 зарчи да. 45-д уул нь гэлз авагдах л ёстой доо. Эсвэл ер нь л Sparkle Immortal бас байж болох юм. А ихтэй нэг тийм тод өнгөтэй биш юм байна. За бараг угаасаа л Sparkling Gaze л дээ. Тэр guys гаргаж ирж мэрж байгаа нь угаасаа нэг л нэг цаанаасаа тий угаасаа гоё харагдаж байгаа сте. Нэг юм нэг хар мар яг гоё таарсан. Юу тий ийм дөрвөн стикер. Яг энэ 500 дөнгө бол үнэтэй л юм. Тэр гурван стикерийг бол даачвал даах л юм байна. За тэр яг манай skin яач уу? За энэ чинь нэг 43 тавиад үзэхээс гял зарчвал. За авагдан да. Өө за авагцаа. За 34 gold нь ороод ирсэн. Манай Sparkling Gaze эсвэл Bubble Gum авчлахын гэхээр Bubble Gum нэг бас сонин байгаад байгаа маа. Яа, тэр нэг 3 стикертэй нь яг 498 гэж за би гялс юугаа зарч USP-гээ зарч. Pieces за 2 gold зарч. Гэзгэз за 160 ороод ирсэн, 499. За бараг л буцаад 500 хүрэхэндээ. За Sparkling. За авсан. Юу ч удахгүй авсан. Угаасаа W л дээ. Гоё л доо угаас. За миний inventory-д нэг дахиад Arcane ороод ирлээ. За ингээд 7 Arcane болцсон уу? Гоё гоё. За нөгөө манай Акин хаана? А энд. За L site.. Сита. Тэгээ энэ хүндээ баярлаа. Тэгээд азтан болсон те. За нөө LCD YouTube хаяг нэ. За тэгээ guys, ороод те like sub эднэр дараад 2000 хүргэе. За яг би ч өөрөө 2000 хүрээгүй л дээ. Гэхдээ бас те like sub дараарай. За. Одоо яг чухал юмнуудаа энэ гээд байгаа шүү дээ. За ер нь хамгийн эхэлж guys, FPS хамгийн чухал шүү. Ер нь тоглоход FPS яг уу утсан дээр 120 FPS ордог гэж байна, 90 FPS ордог гэж байна, 60 FPS ордог гэж байна. Ер нь хамгийн багадаа 60 FPS ордог. За дараачих нь сенс. Сенс чухал, яг өөртөө таарсан, хүнийхийг биш, яг өөртөө таарсан сенсээ байлгах ёстой. Яг утсандаа тааруулаад. За тэгэл ер нь сенсээ тааруулсан байхад ер нь болчтой юм да. За дараачих нь crosshair. Crosshair тэгэл өөрөө одоо нэмж хасаж байгаад эсвэл YouTube-ээс тохирсон юугаа харж байгаа тэгэл ер нь бол хийчихнэ. За би ер нь одоохондоо цэгээр цэгтэй тоглодог. За crosshair өнгө заяа guys. Нөө нэг одоо харахад чухал гэх юм уу. Заримуд нь одоо нэг сохор хүмүүс, за сохор нь чааш нэг тэгж хардаггүй хүмүүст бол харах нь чухал. За би цэнхэр дээр болгочих. За яг би gyroscope-оор, gyroscope тий. Gyro-гоор тоглодоггүй л дээ. Гэхдээ яг тоглодог хүмүүст нь бол тэгэл сенс мэнс бол яг тоглодог хүмүүс ч өөрөө мэддэг л хэл та. За flash болон хог. Тэгээд хүмүүс одоо бэлэг хүүхдээ яг нэг иймэрхүү flash шидчихдэг. Одоо ингээд гэтээ тэрний оронд guys ингээ газар ойлгоо шидэх юм бол хүн чинь одоо flash-наас нүрээ нуух одоо цаг гэх юм уу боломж нь ер нь бол бараг олддоггүй шүү guys. Шууд гарч ирээл peek лэнэ. Тэгээл болоо. Ялангуяа нэг эсрэг нэг дээр компьютер яг уу тэгж дайрж орвол хоёр талаас гарч ирээд эвгүй л дээ. За тэгэхээр нэг иймэрхүү flash. Ер нь бол flash ыг зөв шидвэл гоё л орж ш. За. Одоо тэ яг за миний контр хүмүүс нэр нөө нэг яаж flash аа нэг дараад аймар хол шидэд байдаг тэрийг асуусан. Одоо энэ гранат дээрээ дарж байгаа тэр second secret button-ыг дараад тэгээд одоо буудаг товчон дээр нэг удаа дарвал хол явна. Харин scope-ныхон товчон дээр нэг удаа дарвал одоо нөгөө нэг юу вэ? Газар хаяна. За тэгээд энийг ч арай мэдэх байлгүй дээ. Одоо саяныхын хоол тийвэл ингээд удаан дарж сууна. Одоо энэ миний flash. За яг энэ ч flash нэг хэрэггүй л дээ. За одоо smoke. За одоо энэ нэг дөрөв дэх юм нэг шон гэх юм уу те. Ийшээ нэг smoke хийгээд одоо тэр нэг хамгийн сүүлийнх дээр нь нэг үсэж smoke хийх юм бол одоо нэг нь тэр нөгөө нэг house ыг хардаг нэг газар үүд штэ. За тэрийг smoke лно. Нөгөөх нь тэр одоо хоёр нэг нуугдах газар үүд штэ. Тэрний зүүн талыг smoke лдог байгаа. Одоо тэр юу гэж нэрлэдэг юм бэ? Одоо энэ long руу орж ирж байгаа хүмүүс те одоо тэр үлдсэнийг smoke лдог. Ялангуяа одоо эндээс нэг гарч ирээ peek лдэг хүмүүс. Ер нь бол хараа сууж байдаг зарим хүмүүс. Тийм болохоор ер нь бол хэрэгтэй. За дараачих за эндээс хэрвээ гранат ингэж шидвэл одоо нөө пайс руу харж байдаг хүмүүс үүд шүү дээ. Тэд нарт ер нь бол damage лнэ. Одоо энэ харыг харж байгаа сте одоо тэр мэрэн дээр гар зогсдог хүмүүс байдаг. За тэрийг smoke лно. За дараачих нь за та нар хэрвээ за эхэлж энэ mid smoke хийж. За энэ зогсож байгаа тэр буланг smoke лвол одоо mid ийн одоо харж байгаачлан энэ хэсгийг smoke тдог байгаа. За тэгээ тэр хэсгийг хараа сууж байна. За одоо нөгөөх нь одоо яг тэр хоёрын нэг юм нэг гол хэсэг. За тийшээ шидвэл одоо харж байгаачлан дахиад яг адилхан. Гэтэ та нар яг аль нь тухтай тэ тэрийг нь адилхан ер нь бол гурвал адилхан. За дараачих нь одоо миний өөрөө зохиосон. Одоо smoke, одоо хэрвээ та нар ингэж пиклвэл шууд үхэх магадлалтай байдаг. Тийм болохоор одоо яг энэ нэг зураасан дээр зогсож байгаад ийшээгээ үсэрч шидвэл бас дээрэс нь энэ зогсож байгаад яг энэ буланд нь харуулж байгаад ингэж үсэрч шидэх юм бол нэг нь тэнд, нөгөөх нь ер нь бол голдоо. Тэгэхээр яг энийг нь бас smoke-лж. Ер нь бол яг хуу тэр анхны smoke-ийг бол хийгээд нээх хэрэг байхгүй. Хоёр дахь smoke-ийг хийвэл ер нь бол мэдээсээ юу яаж хамгаалуулцнаа гэсэн. За дараачих нь терророос орж ирэхээс одоо түрэнгүүтлээ шууд хийх smoke нь пайса одоо хамгаалах үүднээс хийдэг. За мидийн дараачийн smoke нь терророос төрөөл гэрэл рүү харж байгаад ингэж хийх юм бол ер нь бол шууд бас мэдээсээ хамгаалагдчихна гэсэн үг. Тэгээ тийш ордог, зүүн тал руу ордог хүмүүсүүдийг бол батны харчихна. За дараачих нь одоо энэ хайрцаг хэсгэн дээр гарч байгаад энэ хоёрын голд байгаа шүү дээ. Одоо энэ хоёрын гол зүгээр шууд хаяал. За дараачих нь бас энэ хоёрын гол зүгээр ингэж хаяна. За ингэж хаях юм бол одоо харж байгаачлан нэг нь тэр дээд л, нөгөөх нь одоо энэ доод тал руу байдаг байгаа. За дараачийн smoke нь одоо хэрвээ танай хүмүүс чинь одоо доогуур гүйгээд орчихсон байх юм бол энэ зогсож байгаад одоо ийшээгээ харж шидэнэ. За эндээс нэг жоохон зүүн чиг олгож байгаад ингэж шидэх юм бол за энэ саяных бол дотор орчихсон. Одоо ингэж шидэх юм бол нэг нь long харчихна, long гэдэг юм уу те. Нөгөөх нь одоо ийм нэг пиклдэг газрыг харчихна. За тэгээ энүүгээр нь одоо гүйж ирж байгаа хүмүүсүүдийг те харангуут шууд ингэж алж болно. За энэ ч яах вэ? За дараачих нь Марк. За ер нь бол Марк бол хамгийн яг нэг хүмүүний баймаа юу байхдаа тэгдэг гэж бодож магадгүй. Одоо нэг газар руугаа марклаад одоо хүмүүсүүдийн пиклдэг газар руу одоо маркаар энэ дээр марклаад тэр марклсан зүг лүүгээ буудах юм бол энэ зогсдог хүмүүсүүдийг яг онвол алах боломжтой байдаг. Одоо энэ зогсоод ингэж нэг АК-гаар шүршдэг мөршдөг хүмүүс байдаг шүү дээ. Тэд нарыг алах боломжтой байдаг байгаа. Одоо миний нөгөө нэг short дээр оруулсан нэг бичлэгэн дээр одоо харагддаг. За одоо бас одоо ингээд хаус маус смоклцсон байхад тэр хаалга руу одоо ингэж марклж байгаад ингээд тэнд зогсож байгаа хүмүүсүүд хүнийг буудах боломжтой байдаг байгаа. Дараачих нь одоо энд бомбо тавиад тэгээд бомбо олохгүй смоклоод хүн салгах юм бол нөгөө марклсан зүг лүү гарч байгаа тэгээд алах боломжтой. Ер нь бол team guys. За parkour болон одоо нөгөө найзуудтайгаа хийх boost-нүүд rank дээр ер нь бол хамгийн хэрэгтэй. За энэ дээр ганцаараа тоглож байхдаа ингэж гараад long яг уу энийг ч харах боломжгүй л дээ. Long харж болно. Бас дээрэс нь үсрээ терророо харчихна. Тэ ер нь бол бараг ганцхан long л хардаг л даа. За тэгэх боломжтой. За нөгөөх нь найзтайгаа тоглож явах үедээ одоо найз чинь чиний доор чинь гараад одоо чи ингээ бүүстлүүлэх юм бол нэг иймэрхүү long харж болно гэсэн үг. За дараачих нь энэ зогсож байгаад одоо бүүстлүүлнэ штэ. Тэгвэл одоо тэр харж байгаа пайсаа харж болно гэсэн үг. Хүмүүс ер нь бол ихэнхдээ пайсаар гарч ирдэг, заримуд нь пайсаар гүйдэг байлүү. Тийм болохоор харах боломжтой. За дараачихт нь одоо танайх B-г эзэлсэн сүүлийн хүн ч юм уу тий 2 3 А-гаас ирж явах тохиолдолд одоо ингээ А-гаа харж болно. Хүмүүс бол бараг л энийг шалгадаггүй юм даа. За дараачих нь за хэрвээ та нар энэ хайрцагтайгаа тул зогсвол шууд үхэх магадлалтай. Бас дээрэс нь баруун тал зүүн тал руугаа нэг шахаад байхгүй яг миний нэг одоо тий зогсож байгаа газар зогсох юм бол хэрэгтэй. Хэрвээ одоо энд хүн хүрээд ирсэн энийг харах юм бол одоо хөлчөө харагддیں۔ Хөлчөө харагдаа буудахгүй шууд чам руу моло гранат хоёр комбо дуулаад тэгээл чи ер нь бол үхчихнэ гэсэн үг. За дараачих нь одоо эндээс нөгөө пиклдэг хүмүүс эд штэ. За тэр хүмүүс хэрэгтэй smoke. За энэ smoke-ийг хийх юм бол одоо тэрийг харчихна smoke-ны цаанаас ер нь бол айлын хүн чамайг бараг л харахгүй гэсэн үг. Яг хөө доор байгаа хүнээс бусдна. За, дараачих нь энэ паркур, guys. Хэрвээ энийг сурчвал Alice Malice дээр те ер нь бол нилээд хэрэгтэй шүү, guys. За, дараачих нь одоо энэ boost-эн дээр гараа зогсох юм бол одоо энэ эндээс ирж байгаа хүнийг харж болно гэсэн үг. Яг одоо энэ scope-лсон газар чиний толгой ч харагдана. Хүмүүс гэхдээ нэг тэр толгой харагдахыг харж чаддаггүй юм дөө. За, апартын boost. Одоо таны найз чинь одоо энэ зогсож байгаад одоо boost-лүүлэх юм бол те тэр газрыг харж чадна. Шууд. Тэгээд нөгөө нь угаасаа ер нь гадарладаггүй юм дөө, guys. Аа байна гэж орж ирээл тэгээл чи шууд алах боломжтой. За, тэгээд угаас та нар ч энийг мэдгэлүүд яг уу одоо ер нь хүмүүс энийг шалгадаг л болсон байл дээ. За, энийг март. За, тэгээд дараачих нь бараг хүмүүс мэдэх хаа. За, энэ дээр зогсонгуутлаа одоо ингэж юу яж байгаа тэрэн дээр гарна. Одоо тий энэ дээр гарангуутлаа одоо тэнд бомбо тавьсан байх юм бол тий эднэрийг харж болно. За, тэгээд яг гоо энэ талыг бол харахад нэлээд хэцүү байдаг۔ Тэгээд доороос ирж байгаа нэг эсрэг хоёр морь ч юм уу тий тэрэн дээр бол авчнаа гэсэн. За, дараачих, за энийг ч бараг хүмүүс мэдэх уу. Энэ дээр нөгөө нэг одоо boost-лүүлэх юм бол за яг уу үсрээд харагдахгүй л дээ. Boost-лүүлэх юм бол одоо энэ талаас одоо толгойж гарч ирээд алах боломжтой. За, хэрвээ та нар энэ паркурыг хийдэг байх юм бол Аа-гаа ер нь бол, guys, бүтэн эзэлнэ, Аа-гаас бүтэн хамгаална гэсэн үг. Одоо терророос энэ boost хийж чаддаг, энэ паркур хийж чаддаг байвал тэгэл Аа-гаа бүтэн. За, тэгээ бичлэгээр өрөө дууслаа, guys. Like болон sub-аа дараа хэдүүл одоо 1920 sub-тайгаа удахгүй 3000 2000 хүрлээ, guys. За, bye. Promise that you'll catch me.